За сайн уу? Та нартай энэ удаад Америкт ирээд анх удаа машин худалдаж авахдаа анхаарах 5 зүйлийг хэлж өгье. Нэгдүгээрт нь болохоор машин авахаар очихоосоо өмнө яагаад авахгүй вэ? Энэ машиныг би яагаад авахгүй вэ гэдэг шалтгаануудаа чагсаагаад дотроо бодоод магадгүй асуултаа бэлдээд очино. За энэ юу гэсэн үг юм бэ гэхээр жишээлбэл тэр тухайн машины юу байгаа мэдээллүүд нь интернет дээр байгаа. Та нар зарынхаа дагуу ороод тэр арлын дугаар юу гэдэг те үйлдвэрлэсэн он гэд гэх мэтлэн тэр мэдээллийн дагуу тэр машины тухай интернетээс бүх мэдээллийг нь авах боломжтой байдаг. Тэгээ мэдээллийг нь авсныхаа дараагаар нэмэлтээр одоо асуултууд бэлдэнэ гэсэн үг байхгүй юу? Үнийг нь буулгах зорилготой гэсэн үг шүү дээ. Жишээлбэл одоо те мэдээж одоо нэг аваарт орсон хэсэг өөс хөвч гэдэг юм уу тэр зүйлүүд нь интернетээр байгаа ч гэсэн одоо хідэн хүний хідэн эзэнтэй байсан хідэн гараар орсон гэдэг нь угаасаа байгаа л да. Гэхдээ одоо тэр өрүүлийнх нь аппарат нь хэр ажиллагаатай байгаа юм ч гэдэг юм уу эсвэл хэрвээ батарейтай машин байх юм бол батарейных нь одоо насжилт нь хэр байгаа юм гэдэг ч юм уу те ер нь нарийн ширийн асуултуудыг бэлдэж очих хэвээр. Тэгжээж ерөнхийдөө бас гайгүй үнээр авах гэдэг шүү дээ те. Тэгэхээр энэ машиныг би яагаад авч болохгүй яагаад авахгүй бэ гэж авахгүй байх шалтгаануудаа жагсаагаад бичиж очно гэсэн үг. Бичих жоох уу те ер нь жагсаагаад мэдсэн байна гэсэн үг. За хоёрдугаарт нь болохоор одоо тухайн дилершипийн газар ч үт юм уу хувь хүн ч үт юм уу ямар ч байсан гэсэн эхлээд авахыг хүсэж байгаа үнэ доогуур аль болох дуурах хэрэгтэй. Гэхдээ бол хит их доогуур үнэлэх юм бол зүгээр шууд ингээд юу яах буцаагдах тэгээ татгалзагдах боломжтой. Тийм учраас тунгийн тааруулна гэсэн үг. Гэхдээ ер нь бол Америкт дэсэн ч гэсэн Монголд байгаа юм шиг тийм доогуур үн хэлээд одоо жишээлбэл нэг машин $11,500 одоо зах зээлийн интернетээр үн тавигдсан байх юм бол 11,000-аар авъя ч гэдэг юм уу 10,500 авъя гэдэг санал тавина гэсэн үг байхгүй юу. За 3-дугаарт нь болохоор ер нь бол энэ хуулиндаа юу гэж заасан байдаг гэхээр гарын үсэг зураад гэрээн дээр гарын үсэг зураал худалдан авах үг гэрээгээ хийцэн л бол нөгөө бандан тас гэдэг шиг хуулиараа ерөөсө тэр машиныг гарын үсэг зурж авсныхаа дараа би нэг буцаая боллооч гэдэг юм уу ийм ярих боломжгүй байдаг гэсэн үг. Тэгээд Америкт ялангуяа хууль нь нэлээд чанга мөрдөгддөг гэдгийг та нар маань мэдж байгаа шүү дээ. За тэгээд тийм учраас гарын үсэг цаасан дээр зурхахынхаа өмнө цаасан дээрх мэдээллүүдээ маш сайн шалгана. Дөрөвдүгээрт нь гэсэн үг шүү дээ, тийм. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэмэлтээр одоо тэр машин зарж байгаа газраас ч юм уу хувь хүн ч юм уу те нэмэлтээр ямар нэгэн одоо засвар үйлчлэгийг хийсэн цонх хаалгыг угаасан ч гэдэг юм мэдгүй ямар нэг байдлаар үн нэмсэн байх вэ гэдэг дээр айгу хяналттай байна гэсэн үг. Тэгээд 11,500 гэдэг үнийг сонсонгуудаа за зарж байгаа хүн тэр л юм байна гэ гар үсгээ зурчих болохгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэрэнд нь яг юу шингээгээд байгаа юм бэ гэдгийг шалгана гэсэн үг. Тэгэхээр яг машины үндсэн үн дээр нь нөгөө такс буюу татвар нь хийдийн татвар дээр дахиад юм ямар нэг юм нэмэгдэж үү гэдгийг нь шалгана гэсэн үг. Тухайн одоо машин зарж байгаа газраас ямар нэг байдлаар илүү үн авахын тулд юм нэмсэн байх магадaltaй байдаг байхгүй юу? Америк ч гэсэн одоо ерөөхдөө жоохон хятадууд шиг гэх юм уу. Ер нь тиймэрхүү бас айгу эрсдэлтэй байдаг гэдгийг анхаараарай гэж байгаа. За тэгээд 5-дугаарт нь болохоор зээл хэрвээ зээлээр авж байгаа бол гэхдээ ер нь бол жуулчлалын визээр ирээд машин авж байгаа ч юм уу тийм ямар нэгэн юуны түүхгүй кредит түүхгүй болвол бас зээлээр авахд хэцүү шууд ер нь бэлэн мөнгөөр л авна гэсэн үг. Хэрвээ та ямар нэг байдлаар бас зээл авах боломжтой болсон хойно машин авж байгаа гэж бодох юм бол хоёр янзын зээл байгаа. Тухайн дилерийн газраас зээлэх эсвэл
банкны зээл авах гэсэн хоёр хөлбөр байгаа. Тэгээ тэр аль хөлбөрт нь ер нь аль болох хамгийн бага хүүтэйгээр богино хугацаагаар мэдээж бас бага мөнгөнд үнэтэйгээр зээлэх юм бол санхүүгийн одоо хүндрэлтэй байдалд өөрийгөө одоо оруулахгүй гэсэн үг шүү дээ, тий. Тэгээ ер нь бол баг зээлгүйгээр шууд авсан юутай. Санхүүгийн хүндрэл багтаал миний хувьд бол гэж боддог. Тийм болохоор нөгөө хүнжлийнхаа хэрээр хөлөөж ийн гэдэг шиг яг өөрийнхөө нөгөө төсөв мөнгөндөө тааруулаад машин авсан дээр ер нь бол нэг хүн болгонд байдаг шүү дээ, тий, нэг юм илүү гоё машин унчих юмсан гэл те. Тэрнийхээ хэрээр илүү өндөр зээл тавьдаг ч юм уу. Өөрийгөө эрсдэлд битгий оруулаарэ гэсэн үг. Ялангуяа хүний газар гэдэг шиг те амьдарч байгаа юм чинь. За тэгээд өөр бас зээл авч байгаа тохиолдолд нөгөө нэг даун пеймент буюу урьдчилгаа төлбөр нь болохоор 2000-аас дээш байдаг. Тийм болохоор машин зээлээр авна гэж төлөвлөөд явж байгаа бол багаар утгад $2000 карма алдсан те, эсвэл дансанда авч очих хэрэгтэй байдгийг анхаараарай те. За тэгээд өөр мэдээж нөгөө түрүү хэлсэн хүүгээ айл болох бага байлгах хичээгээрээ өндөр хүүтэйгээр л зээлүүлэхийг аль болох хичээнэ. Ялангуяа дилерийн газар бол тийм болохоор тэрнээс одоо яаж хийж агаад бултаж гарахыг хичээгээрээ. За тэгээ ер нь бол машин аавна гэдэг маань өөрөө та нар мэдж байгаа шүү дээ, тий. Нэлийн том шийдвэр. Тэгээд тэр гаргасан шийдвэр чинь нэлийн урт удаан хугацаанд үргэлжлэх учраас тэр машиныг нэг аваал нэг зараал тий 7 хонуулаад зараал аваал ингэн гэж ер нь бараг байхгүй бах тий. Тийм учраас гаргаж байгаа шийдвэрээ сайн бодоорой гэж хэлэх гээд байгаа. За тэгээд дээр нь яг нэмэлтээр нэмж хэлэхэд машин зарах гэж байгаа болвол бас юу яаж болно? Одоо энэ аргуудыг буцаагаад эргүүлээд гээд эсрэгээр нь ашиглана гэсэн үг байхгүй юу? Яагаад авахгүй байх шалтгаануудаа жагсаана гэдэг шиг яагаад чиний машиныг авах ёстой юм бэ гэдэг дээр сайн талууд, давуу талуудаа одоо жагсаа бичдэг ч юм уу, эсвэл толгойн дотроо ямар ч гэсэн оруулсан, ботцсон байх ёстой гэсэн үг те. Тэгээд мэдээж чи машин айл болох өндөр үнээр зарахыг хичээнэ гэдэг ч юм уу те. За тийм байна. Тэгээд өөр миний энэ дээр бичсэн тэмдэглэсэн зүйлсүүд ерөөхдөө энэ байх шиг байна. Тэгээ бас нэг юм байгаа юм байна. Тэр нь болохоор юу гэхээр тухайн одоо дилерийн газраас авдаг ч юм уу те, хүнээс авч исэн байсан ч гэсэн нэмэлтээр чамд үнэгүй юм юу өгж болохоор байна. Тэрийг нь бас сайн асууна гэсэн. За надад ядаж л те машины маань ингээд угаагаад өгч болох уу үнгүүгээр те. Эсвэл яа тийм ямар нэгэн шил арчигчийг нь солиод өгөх боломж байна уу ч гэдэм үү те. Тэр худалдан борлуулагчаас аль болох л те нэг гэж жоохон ч гэсэн юм авч үлдэхийг үнгүү тэр авж байгаа үндэ багтаахыг хичээнэ гэсэн үг. За ийм юм дээр анхаарад машина худалдаад авчих юм бол болно. Бас нэг юм мартах гэж байгаа юм байна. Хамгийн чухал. Тэр нь болохоор ганцаараа айл болох очихгүй байхыг хичээгээрэй. Хин нэгэн хүнийг заавал дагуулж очоорой. Ялангуяа жоохон туршлагатай хүн байвал илүү зүгээр. Тийм болохоор нөгөө нэг хоёр нүдээр хараад хоёр чихээр сонсож нэг амаар ярьж ирснаас тэ нүд ам чих нэмэгдэх юм бол толгой бодох толгой нэмэгдэх юм бол илүү одоо нэг марцсан сонссон орхигдуулсан юмнуудаа бас олж харахт чинь туслана. Тийм учраас ганцаараа очихгүй байхыг хичээгээрэй гэж захимаар байна. За энэ удаадаа ингээд дуусгая. Баярлалаа.